бага насны хүүхэд ахын хүрээнд үүссэн осод гэмтэлд ялангуяа түлэгдэлтэнд илүү өртөж байна. Осод гэмтэлд өртөж буй 3 хүүхэд тутмын нэг нь түлэгдэж гэмтсэн байна. Йоны төрөнд түлэгдэлтээс урьдчилан сэргийлэх гол арга замуудыг мэдэж байх зайлшгүй шаардлагатай. Халуун цай устай айгийг хүүхдээс хол байлга. Халуун хоол цайг хүүхэд хүрэхгүй газар байршуулах, эсвэл хөргөсний дараа хүүхдэд хүрэх хэмжээнд тавих. Гэртээ гал түлдэг бол зуух пишн рүү хүүхэд ойрхоос байнга сэргийлэх. Цахилгааны залгуурт олон залгуур зэрэг залгах нь эрсдэлтэй. Цахилгааны ил утас, эвдэрсэн гэр авахын цахилгаан хэрэгслийг хүүхдийн гар хүрэх газраас хол байлга. Хүүхдээ түлэгдэх үед эцэг эхчүүдийн 78.1% нь эмнэлэгт очихгүйгээр гэртээ ямар нэгэн анхны арга хэмжээ авдаг нь өвчнийг хүндрүүлэх буруу тусламжийн хэлбэр болох нь түгээмэл байдаг. Өвчт намдах энэ болон хаа хэрэглээд яаралтай эмнэлгийн тулд дуудна.